удаагийн влогийг ивээн цэцэгж байгаа Coca-Cola-гийнхандаа маш их баярлалаа. За, тэгээд та нартай iCoke хөтөлбөрийн талаар товчхон мэдээлэл хүргэе. Та гэхдээ бараг мэдж байгаа байх. Cola, Fanta, Sprite, Minute Maid, Schweppes, Fuze Tea гэх мэтчилэн одоо MCS-ийн бүх уух төрлийн бүтээгдэхүүн. Гэхдээ Bonaqua уснаас бусад уух төрлийн бүтээгдэхүүний бөглөөн дээр байгаа кодыг нь iCoke CGMN гэсэн вебсайт болон iCoke гэсэн аппликейшнийг татаад код оруулах хэсэгт нь бөглөөн дээр байгаа кодыг оруулаад гарч ирсэн урамшууллыг хожих боломжтой юм байна. Тэгээд энэ аягүй олон жил явж байгаа хөтөлбөр хаа. Тэгээ энэ удаагийнх нь болохоор 6 сарын 6-наас 7 сарын 31 хүртэл үргэлжлэх юм байна. Бэлэгнүүд нь бол аягүй гоё гоё бэлэгнүүд байсан. Аяллын хэрэгсэл, майхан, гитар, скутер, спикер гэх мэтчилэн ер нь бол маш олон гоё бэлэг байсан. Тэгээд бүтээгдэхүүнээ хэрэглээд бөглөөн дээр байгаа кодыг нь оруулаад тэгээд гарч ирсэн урамшууллаа Happiness Center-ээс очиж авах боломжтой юм билээ. Баярлалаа, Coca-Cola. Тэр гарыг хартай энэ үст. Жаргалыг чинь та хоёрт аймар гоё юм өгсөн. Одоо тэрийг хамт задлнаа. Ее. Яасан. Ямар инээдтэй юм бэ? Ийм хөөрхөн бахтай явах тэ. Йоо. Пюн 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 пюн. Аймар олон юм гоё солонгос чихэр өгсөн. Би яг ийм чихэрт аймар дуртай. Та-да! Энэ хартай аймар хөөрхөн. Тан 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 тан. За. Өнөөдрөөс чамайг ногоон туузаар өргөн бэлсвэ. Ингээд чи ногоон бол. Хаа та. Урт нас. Хаа та. Ямар хөөрхөн юм бэ яг таарч. Дээд зүгж. Хаа та. Нээ. Энэ энэ дуугараад тайван байхгүй юм байна даа. Жоохон намд чинь тий. Тийм. Хөө чи байж хөө чамайг оруулах. Ягаан нэмэр хөөрхөн харагдчих. Эмэгтэй муур шиг л. Өнгөнд хүүс байдаггүй. Окей. Окей. Царайлаг шүү дээ. Царайлаг, царайлаг. Сонин камерны бүрнээс гарах гэдэг юм. Ямар хөөрхөн харагдчих. Ерөөсөө чамаас харамлаад авах гээд байгаа юм уу? Тэр. Мяви. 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 өө байж би ингээд цаашаа болондоо авч. Бэртэл ороод. За. За би өөр байна. За чи болдгоо. Нүүр төвшиж байгаа доош. Чи чи Боллоо за. Жоохон ойртой шүү дээ. Чи юу гэж наач үгүй л. За. За. Чи хүмүүс хайртай чарай болж чадахгүй. Бичлэг юм. За, тэмцээний дээр. Танилцуулъя. Тэр ингээд тэр гурван сум ингээд тавиад би яасан чиний гурвыг тавиад гурав гуравтай хэн нэг орох үз.. Гэхдээ одоо ийм юм байсан шүү дээ. Шоколадныхаа нөгөө амтыг илүү мэдэрч нэг нөгөө ингээ өөрийнхөө яг мэдэрч байгаа зүйлээ илүү гоё болгохын тулд ингээ дуу сонсч зураг ингээ хажуугаар зүйлүүд хийдэг. За, палет төрлийн шоколадууд тэгэхээр энд байрлаж байгаа байхгүй юу? Эдгээр нь болохоор ингээд хэдүүлээ сайн анзаарвал маш гөлгөр гадаргуутай. Тэгээд нөгөө саяны хийсэн ингээд чимэглэлүүдийг гараараа хийдэг. За, гоё. Шинэ шилдэг бүтээлийг харъя. Аль нь? Миний шилдэг бүтээл нь хөргөгчинд орсон. Яатсан юм? Хөргөгчинд орсон. Хөргөгчинд орсон. Тийм, хөлдөж байгаа. Аа. Чи одоо ингэ хөргөгчинд өгөөч надад. За. Чи энийг хийсэн юм уу? Энэ хардаа. Энэ минийх байна. Энэ зүгээр ингээд. Хэлэг за. Оо, ямар хөөрхөн юм бэ? Шүхрээ мартчихжээ. Жоохон салхитай хүйтэн байна. Төвшөөл бороотой хүйтэн байна гэж намайг загнаж гарснаа. Өөрөө шүхүүргүй гараад ирсэн байдаг ч шиг. Бүр уурын савсч мавсаад. Баяна. За, тэгээд энэ хөөрхөн энэ Төвшөөгийн дүү нь хийж байгаа ийм гоё аксессуар явуулсан байна. Тэгээ хамт задалж үзье. Энэ package нь ямар хөөрхөн юм бэ? Би Миний үлхнэ. Зэ ямар гоё гэсэн. Миний хумсны өнгө мөнгөтэй зогсож Би юу? Үгүй. Ямар гоё мөрийгөө ярьсан уу? За, тэгсэн тэгсэн. Ямар гоё. За. Би тэгээд Instagram-ыг нь оруулчихъя. Та хэд захиалга өгөх бол ороорой. Дагаарай. Оо, энэ ята. Өөр хөөрхөн юм бэ? Би бүр яг өчигдөр зүйлт хараа яваадсан шүү дээ. Өнөөдөр ч үлээ. А, өнөөдөр юм бэ. Гоё юм уу? Чи аваад золгоё л гэж бодож байгаа хэл та. Золгойгоо тоглож санагдаад байна уу? Амралтын өдрийн мэнд. Одоо нэг 10 11 болж байна. Аа, сэрэх хүртлээ сайхан унтаж амарлаа. <laughs> Яа, шок. Би яг өглөө босоод тэгээд за энийг тавьчихъя. Бариад яриад байхаар гар өвдөж байна. Тэгээд сэрчээл ингээд хөлөөж ийсэн чинь нэг тийм нойтон юм мэдрэгдээл. Би бүр ингээд гайхаад ингээд жоохон байхад ингээд шээж ин даа ч юм уу шээ сүрж ин даа энэ гэж мэгэл нэг 3 4 мөрөвтэй байхад бол нэг тийм орондоо шээждэг байсан шүү дээ. <laughs> Тийм юм тохиолдсон юм байх даа гэ бүр ингээд шок цаа. Тэгээ ингээд гайхаа босон чинь нээрээ ингээд яасан бэ Локи? Тэгээ гайхаад харсан чинь ингээд нэрнээс ингээд аймар том норцон яг шээс. Тэгээ би бүр ингээд шок. Тэгээд харсан чинь гөмөө айгаад зугтаж байсан. Тэгээд айгаад зугтаж ийн гэдэг бол ямар нэгэн буруутай юм хийснээ мэдээд яг айж байгаа үйлдэл байсан гөмөгийн. Тэгээд л okay, that was гөмөө гэж бодоол. Тэгээд бүр гайхаж байгаа байхгүй би. Гөмөө ерөөсөө ч тэгж энд тэнд шийдэггүй. Тэгээ сүүлд. Шийдэггүй байхгүй юу. Тэгээд Төвшөөг сэрэнгүүт нь Төвшөөд хэлсэн чинь Төвшөө яа мяв чи нойлын цэвэрлээгүй байсан юм шүү гээд. Тэгээд л that was the moment I realized. Тэгээ ингэсэн нөгөө гөмөг ганцаараа байдаг байхдаа 0 молын дандаа Төвшөө цэвэрлэдэг. Надад ямар ч тийм үүрэг хариуцлага байдаггүй байлаа. Тэгээ сүүлд Төвшөө аймар хөөрхөн. Ёо ёсоо би хоёулаа ингээ хамт ээлжил цэвэрлэхгүй бол би ингээд хоёрын хоёр муурны баас шиг сэгдэлгүй юм байна. Тэгсэн байхгүй. Тэгээд л би аймар ухаарал. Окей. Би ээлжиж цэвэрлэжээ гээл. Тэгээд хамгийн сүүлд цэвэрлэх ёстой байсан хүн нь би. Тэр нь өчигдөр байсан байгаа. Өчигдрөөс хэтэрхүү цэвэрлэх ёстой байсан байгаа. Муурныхаа мууртай байхын гоё тал те гоё эрхэлдэг тэр хөөрхөн зан аашуудыг дандаа харуулна гэж юу байх вэ? Тэгээд Локи одоо том болно, гөмө шиг том болно. Тэгэнгүүт ингээд хоёрын хоёр том муурны юунууд гэдэг бол үнэхээр challenge юм байх байх. Тэгээ одоо ийм алдаа дахиж гаргахгүй юм шиг л гэж бодож байна даа. Нөгөө сүүлд нэрээ асуусан байсан муур тэжээлтэй холбоотой асуултууд нэрээ ирдэг. Тэгээд ор бүр нь чадхаараа хариулаад явдаг. Тэгээд сүүлд яг санаж байна. Яг ийм юутай холбоотой байсан байхгүй юу? Муур тэжээх гэсэн чинь манай гэрийнхэн шээсэн аймар муухай үнэртэй штэ гээд зөвшөөрөхгүй байна яах вэ гэсэн байсан. Тэгээд гэхдээ ер нь бол муурны шээс бол муухай үнэртэй үнэртэй. Гэхдээ энийг handle хийж болох уу? Зохицуулж болох уу? Болно. Тэгэхээр одоо Төвшөө шиг мундаг эзэн байх юм бол нойлыг нь байнга солино. Тэгээд нойлыг нь л ер нь байнга солиход ямар ч асуудал байхгүй. Тэгээ муур чинь өөрөө аймар цэвэр чанагтан шээсээ, баасаа юунуудаа <laughs> ил одоо харуулахыг ил байлгахыг хүсэхгүй өөрөө ингээд булдаг тийм төрлийн амьтан байгаа шүү дээ. Тийм учраас элсийг нь одоо орчинг нь юу яах орчин нь бэлдээд өгсөн байхад ямар ч асуудалгүй. Тэгээд тийм болохоор баас шээс нь муухай үнэртэй эсвэл баас шээсийг нь цэвэрлэж чадахгүй байх гээд муур тэжээхийг зөвшөөрөхгүй байна гэж ивэл уг нь бол асуудал биш. Гэхдээ тэрийг асуудал гэж бодож ивэл тэжээд хэрэггүй. Тийм шулуухан хэлэхэд. Яагаад гэхээр яг тиймхэн хэмжээний үүрэг хариуцлага хүлээж чадахгүй бол тэжээвэр амьтантай байж ер нь болж чадахгүй. Тэгээ за одоо энэ хэсэг саяны болиор тус хэсгүүдийг нь цэвэрлээд гэрээ сайхан цэвэрлээд яг proper амралтын өдрийг эхлүүлцгээе. <laughs> Яа. Yay. Гэ yay чи юм чи yay байх вэ те. За. Бичсэн. А за байж ингэ. За. Юм. Одоо гоё юм харуулах уу? За. Тэнэлтэй. За. Пян пян. Пяу. Пян пян. Хөөх. Байна. За Хэн хийсэн? Гоё юм уу чи шиг өөрөө хийсэн шиг. За, ингээд та бүхэнд одоо Тийм шүү дээ. Надаас гоё юм би угаас надад чи өөрөө хийсэн болохоор гоё юм. Одоо та бүхэнд мэдээлэл хүргэе. Энэ бол Төвшин TY артистийн гаргадаг Гүлгэн мужгай гэдэг комикийн мерч гарч байгаа. Ее. Тэгээд гэрүүтэй хамтарч гарч байгаа. Тэгээд надад хамгийн таалагдж байгаа нь энэ. Тэгээд материал нь ийм гоё. Энэ яг миний size биш л дээ, Төвшөөгийн size. Гэхдээ би том сул юм дуртай. Тэгээд материал нь аймар гоё зөөлхөн. Тэгээд хэвлэл нь ингээд цаанаасаа нэг тийм гоё. Ингээд дааван дээр юм ирээд наачихсан юм шиг биш. Зүгээр л яг гоё. Гоё. Ойртож яах. Тий. Зүгээр л дааван дээр шиг тий. Тэгээд артны хувьд болохоор чи ярих юм уу? Үгүй чи. Би чадахгүй. Тэгээд артны хувьд болохоор Төвшөө нэлээ хэдий гаргаал янзлаа л байгаа байсан. Тий. Энэ нь ямарсан баталгаатай болчихсон. Энэ баталгаатай болохоор гарцсан байгаа. Тэгээд hoodie гарна, tote bag гарна. Тэгээд Tote bag байж байгаа. Гарахгүй. Жоохон байж байгаа. Tote bag жоохон байж байгаад гарна. Тэгээд hoodie, футболк тэгээд зүгээр малгайгүй зүгээр ингээд энгийн цамц байдаг штэ. Тийм юмнууд гарна. Тэгээд stay tuned. Drop soon. Гоё. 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 Чи намайг мерчийнхаа моделоор ажилд авах юм уу? Ажилд авъя. Мерчийнхаа нэрээ өмсүүлсэн зургийг дарах юм уу? Дарна. Тэгээ тэрийг хэн өмсгөө? Чи өмснө. Тийм аа. Бүгдийг чи өмсөрэй за. Эрэгтэйг нь хэн өмсөх вэ? Эрэгтэйг нь чи л өмснө шүү дээ. Өөрөө юу? Го царайлаг залуу бол юу? Тэгвэл би өмсгөө. Хоёр царайлаг зүгээр модель болъё хоёулаа. Тэгчихв. Тий. Тий. Сайн уу? Тэгж өөр биеэдсэн. Уруул нь бол гоё юм. Миний влог энд үүсгэхгүй. Яа яа. Яа. Ийм л болчихлоо. Юу одоо шиг одоо яг тэгээд тэгж ярьдаг шүү. Яа. Муухай байна.